Өөрийгөө Оноо гарч хоол үзээгүй. Баярлалаа. Оноо. Яава. Яагаад араас гитээд байгаа юм чи юм уу? За нохоо угаас гитээд ах тий. Гитээд байсан чи. Араас худал шаагна уу чи? Араас турбаатах нь уу? Яа яа. Чи эвгүй царайтай чи би эцээс хэлчихье заяа. Миний цар яасан. Ажиалаад байгаа чи юм уу? Чихвч ав. Бидний гоёлоо дээ. Аа. Гарч хоол идэ яв. Хоол явах найчлаа. Яава. Энэ манай байгууллагын тухай яриад те. Манай энэ цирк ч одоо юу болоод байгаа юм бэ? Яасан. Нэг бүтэн жил бэлтгэл сургууль хийсэн улсууд байх юм. Гадагшаа дотгошоо тоглолт дээр явж байгаа нэг чанар. Одоо энэ захирлыг гаднаас ирэхдээ гадаадаас ирэхдээ яриад те хэлье. Фестивалд ерөөсөө явахгүй. Харин тийм. Одоо би одоо дээрээ дөрөв хүн авчиад би доор суур зогсож байгаа байхгүй. Тий. Өвийн хүчнээ хүчтэй болж хөөрлөө одоо. Хинт хэлэх үү одоо миний? Тэ хиний миний наад өвчнийг наад зовлон чи наад миний ч гэсэн зовлон. Чамаг энэ циркт орохоос 2 жил өмнө наад суурийг чи би хийж байлаа шүү. Оо тийм үү? Би дээр 5 зогсоодог байлаа. Тавны. Тий. Чи 2 жилийн өмнө намайг циркт ороход ийм байсан гэж бодож байна уу? Үгүй. Би метр 80 өндөртэй хүн байлаа шүү. Оо за. Би тэгээд 5 зогсоог тоолдоор анд шиг өлгөө. Өнөө нурууны үе чинь ног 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 гэж 5 үе байхгүй шүү дээ одоо байхгүй. Нэгтгэн аяш дотор дотор орсон шүү дээ. За тэг одоо метр 60. 60 ч юу юм бэ метр. Арай чи бити ингэрээ чи. Хэд 60.1 яах юм? миллиметр үү? За гарч хоол идэ яв. Юу яагаад Харъя, харъя, харъя. Үшээ. Яава. Яна уцаа хийсэн юм шиг байна. Оо, Залгаа залгаа. хийчихв. Залга, залга. Уцаа хийсэн байна. Тий, уцаа хийчихээ. Оо. Би аваагүй шүү. Хин чамайг авсан? Би ихтэй чиний утсыг хулгааснаас хойш баригснаас хойш аваагүй болж шүү. Уцаа өгчий залгаадах юм би хаана? Батаа байгаа, батаа хийсэн, батаа байна. Чи аваагүй юу? Байгаа юм. Яасан. Би хэзээ чамд гардуулж ирсэн. Чи ч бас ямар Ямар юм би. Ямар батаа юм бэ? Хаана хийчихв? Залга залга залга. Дуудаж гинөө. Оо, дуудаж чинь. Оо аш аш. Үгүй. За энэ хараагүй юу? Энэ хараа наран солов яг уцаа эзгээд ононгийн уцаа салгаж байгаа. За юу хоёул жаа том. Байна уу? А байна мэдээ. Их чигээ утсыг авчираад өгчдгөө. Их чи та 100 мянган төгрөг өгөөд авал авчдаг уу? Юу? 100 мянган төгрөг гинөө. Оо. Байна уу? Байна уу? Их чи та манай имээтэй ярьдаа. За тэгээ имээтэй нэрээ. Байна уу? А имээ миний утсыг авчираад өгчдгөө. За юугүй үгүй имэн энийг зараад аяа бод чи өөрөө аргаа бод. Юу вэ? Миний утсыг зарлаа гэж авчих шээ. Ямар даварцсан юм бэ? Байна уу? Байна байна. Ошинаа хүний утсыг хаашаа бэ чи? Өө чи жоо чимэнгүй гэдэг дурака. Чи 200 мянган төгрөг өгөөд энэ уцаа авал болов уу юу дурака. Ошин ямар таньдаг хоолой вэ? Яасан? Энгийн жигээ авчиж баймаргүй. За юу гэжтэй? Гүнээр мангар адилхан сонсогч. Үгүй байна уу? Байна байна байна. Үгүй миний утсыг өгчлээ гуйч. Миний дүү чи манай хүүхэдтэй яриад тах та. Йоо, за тэгээ тэгээ. Баруунтай мянга. Ялх хүүхд уйлаад 300 мянга гэдэг юм. Тоглоом хийгээд байна штэ хөөе. Үгүй би тэ тоглоом хийгээд байгаа чи. Байна уу? Үгүй. Аа ингэ дахта. Юу вэ? Хин бэ? За би байна би байна. Хайр нэ. Оо. Айстоо. Дэлгүй яадны хүн. Айд төлзөд орж байгаа юм чи яах юм. За за чам би утсаа юм уу? Тийм ээ. Чи уцаа бидний энд тавьж мэдөө. Яг үнтэй уцаа авчаа тэгээд. Ой. Хайр утсыг хямгатаараа за. Тэгээд тэгээд та хэд юу хийж вэ? Юу ихтэй цуглаад гэж. Төө төө дээр одоо очиж шүү. Харагдаа байж байгаа. За, За. За. Бараад байсан юм уу? Өө тэр танаа нөхөрч байсан бол тэр шал дими 1.6-гаа ачих хүний. Яач вэ? Би бараад байсныг мэдсэн бол шууд асаалахгүй нэг хараа маараа гэсэн үл чи 2001 явчихлаа шүү дээ чи. За юу сүртэй би чам нэг ч аваад өгч. За хизээ авч өгчээсэн чи. Ой эй ой. Хэдүүлээ бараагаар тоглох уу? Яаж? Наран солонгийн утас руу эрэгтэй хүн болж мессеж ирсэн. Тэгүү. Цааш хаттай штэ. Хаттай. Миний уснаас би чи юу хөө? Чиний утсыг тань штэ. Танина болохгүй. Ой эй, өнөөдөр би дугаараас очсон шинэ утастай iPhone 4 авлаа шүү. Ой наатаа авчиж. За тэр наадлаач би чи юу хөө? Юу? Бажа, ингээ хараа цөмөр нэг удаа заавах алдах юм бол шууд баримтна шүү дээ. Ингээ, ингээ, бажа. А толгойд юу ч орж ирэх юм байна. Үнэмшилтэй байх хэрэгтэй шүү дээ. Харин яа. Юу хөө? Буудалд байна үнсэлцээ гэж чи. Аа тийм бэ. Аа, шараа. Тийм бол шууд баригдана. Тий, тий. Юу? Бүш манайх ингээ ажлын чи гадаа хүлээж байна хамт хоол идэх гэж. Зөв, Яг наач үнэ. ёстой зөв. Яг үнэ. За. Яг зөв. Эссэн үү? Наач ч гой хурдан бичиж тий. Энэ ар мессеж ирж байна хараа. Ой унших уу? Болох юм уу? А яа тийм хинээс нэр өгчтэй. Юу гэнэ ажлын чи гадаа хүлээж байна хамт хоол идэх гинөө. Хий. Мэдгүй хин юм бол. Чи дугаарыг танихгүй. Би өстө мэдгүй дугаар ах чинь. Аа. За чи баячаад би уурд голоогүй шүү дээ чи яах гээд байгаа юм бэ? Юу хажуунаас эрэгтэй хүн бичиж байгаа юм шиг гатгаадах чи. Хэмбэ мэмбэ гэдэг ихтэй мессеж бичиж заяа. Хараа тэгээд. Яс хариу ирсэн үү? Хариу ирлээ. Химбэ гинэ. Хойшоо. Одоо яах вэ? Одоо ингэ. Одоо байж. Яах вэ? Бүгдээрээ ингэ. Би яагаас сандраад байна ёо. Юу гэх юм бэ? Одоо буудалд байна үнсэлцээ гэж бичиж. Ой, сандраад байна. Шаал худлаас сонсогдчих. Чи мэдээ шиг нэргүй дандаа буудлаар явдаг ямар юм байсан бэ? Тийм шүү дээ. Яг уу яг уу яг уу. Үнэмшилтэй байх хэрэгтэй байхгүй юу? Ямар ч нэр бичээд хэрэггүй заа юу? Энд чи ийм байхгүй юу? Миний нууц самрыг над руу мессеж бичиж штэ. Тэгсэн. Хариуд нь би химээ гэж байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд ямар нэгэн асуудал үүсээд би ууралцсан байгаад тэгээд нууц самрыг ингээ химбэ гэж уурандаа тэгжиж болно шүү дээ. Уур чи гарааг байгаа. Өө яг Яг үнэ. Ямар амар мэдрэмжтэй байна. Ийм юм тохиолдсон юм уу? Юу гэж штэ. Аа амар. Ой, хариу ирчээ. За юу гэнэ вэ? Уур чинь гараагүй байгаа мó? Оо юу вэ энэ ой? Аа чи эрэгтэй хүн юм шүү. Байж чи яг харсан юм уу чи? Хараагүй дээ. Тэгээ уурд болоогүй л шүү дээ чи. Байж. Тэгэл наатай л байж. Задраж үзээ заа юу эрэгтэй бол уурдэн шүү дээ. Заа юу өгшөө. Задгаатай. Ямар залгаж байна. Залгаж байна. Яг уу. Яа, юу Савгүй вэ? Байж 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 байж. Яг уу. Яах юм? Юу? Ингээл буудалд байна үнсэлцээ гэж. Үгүй наад чи биш ингэж. Утсыг аваад эрэгтэй хүн байна гэдгээ мэдэгдээд тасчих. Яг үнэ яг үнэ. За. Жохон амьсгаа хийнэ яа. Байна уу? Ямар юм бэ? Яг Ой, энэ мара. Ой, энэ эрэгтэй хүн байж юм үүр чинь. Хэлсэн шүү дээ би. Энэ хараа хоолтой гахаж засаж байгаа юм уу? Гинэ. Ямар зөөн байна. Өө чи өө онлоо залгаад наран солоо байна уу гэж асуугаад байгаа. Тэрийг заяа онлоо салгая. Энэ яг байхгүй гараа явчихлаа л та. Оноо. Ой. Хамгийн гол сандарч болохгүй шүү. Тийм шүү. Хойш энэ над руу залгаад байна шүү. Яах юм бэ? Юу ээ? Юу юм? Над руу залгаад байна шүү. Яа тийш. Аваад буудалд байна үнсэлцээ гэж. Юу гэж тэгж дээ. Юу яач? Аваад наран толгыг байхгүй байна гэж. Яг ямар асуух. Байна уу? Байна байна. Ой, оноо. Чи байна уу? Байна уу? Оноо чи. Моо моо яса. Чи наран солгоо үед би яриад тий та. Алга байна. О чи хаана байгаа бэ хөө? О би бата бит оюун бит гурсыг ажиглах бааз нь хоод идэх байж. Гэтлээд гэтлээд гэтлээд. Ой, наран солгоо наа чи харагдчихвал би яриад тий та. хөө. Алга байна төрөөхөн орж ирээд бараа маань өгс байхгүй гараа явцсан гэсэн чинь яа ашгүй би энэ хооронд нэг юм амжуулаад гинэ үү? Юу? Юу амжуулах юм чи? Би яаж мэдхий? Үгүй чи байх харагдах юм бол наа байлгаж байгаа юм мэдүү? За. За би одоо очтоо. Говья хурлаа шүү. Чи чи. Яасан? Юу гэж Утасны цаанаас бараагийн гар хоёр удаа гарч ирэн намаас нэг зогсоо шүү дээ. Манай тийсээ Хуанзга буруу ярьчих واخгүй. Буудалд байна үнсэлцээ гэж бичиж. Би базаараа байж. За, за, за. биш манайхан. Шал дэмэж тоглож шүү. Зүгээрээ. Зүгээр одоо орж ирээд хэрвээ хардаад уурлах юм бол уучлаарай бид нар бичсэн юм аа гэж би хэлчин заа юу. Би найдаж Найдаж гэж хэлнэ шүү заяа. Тэгвэл цаа чи буу. Оо чи нааш та наран солгоо. Чи нааш та. Аа. За чи хэзээ орж ирв аа? Чи яас айхтар хүүхэн бэ аа? Яасан бэ? Энэ утсан чинь мессеж дээ. Надад байсан чиний утсанд энэ За, хараа. тэгсэн. Уур чинь гараагүй байгаа. Юу гэж энэ хэний? Тэгсэн, тэгсэн. За, тэгээд. Бид нар бүгдээрээ нийлээд чамаар тоглосон. Чи одоо юу яриад байгаа бэ? Энэ утсан чинь уур чинь гараагүй байгаа гэдэг эрэгтэй хүнээс мессеж ирдэ. Энэ юу яриад байгаа бол оноо? Хүй. Мэдгүй юу яриад. Чи ой мессеж ирсэн байна. Энэ хэний дугаар вэ гэж би чамаас асууж Юу яа нөө тоглосон гэдгийг хэлээ чи. Юу тоглоо? Юу вэ? Сайн бид гурав хоол идчихэл ороод ирээ. Би би энэ ууртай ярьсан байхгүй юу? Юу яриад батараад байгаа юм бэ? Чи байхгүй байсан шүү дээ. Аа чи сая бид гурыг орж ирсэн дараа орж ирчихэл бараа яа байхгүй нь яана би баригддаг гэсэн тэр үү? Юу? Юу За яриад наран байгаа юм бэ? солонгоо би ёстой юм бодож байгаа юм шүү. Үгүй бид нар тоглосон батар чи хэлэлтэй. Өө юунд гутах гээд байгаа юм бэ ёо ядаргаатай. Наашаа вэ. Юу яа үгүй шүү дээ. Гэсэн байхгүй юу? Бараа өдөр явж ирсэн чиний утсан сая мессеж ирэхгүй эрэгтэй хүнээс. Хэл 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 хий. Хав тавьчихсан. За чи хараа. Ястай өгөхгүй баг. Чи өчигдөр ороо 8 цагийн үед ороо ихтгэрийн үүдэн хүү үлээг ингээд далжигнаа зогсож ирсэн биз дээ. Энэ наран солонгоо. Би наад наад Хүү дайчнаад байгаа байхгүй хоёулаа дэлгүүрээс би гадаа чамаа хүлээж ирсэн мэт. Оо тэг би хүүхдээ бэлэг авах шээ. Чи дугаа ийшээ зогсчихээ да. За юу. Энэ хэн бэ? Бид нар нийлээд тоглосон. За за тэгвэл бас чи үгүй чи чадахгүй шүү. Урд гэдэг чи 3 галын үүднээс 0050 гэсэн ланд руу яваа үсттэй үл. Ой наа чи манай хатан аав юм шиг. Аа чи манай аав юм ашиг шүү. Чи нэг наана өөр юм авах хидэд наана дугаа байж за юу. Юу вэ энэ? Энэ хэний машин бэ? Би Ой хэний машин бэ? яриад байгаа юм бэ? Ой гэр бүлийнхээ асуудлыг гадаагаар ярьж хэрүүлийн бузар туслаа. Ийш тий нааш. Гүй тоглосон гэдээ очиж чи ямар сони юм. Бараа дээрээ ирсэн юм байна бас. Ой Ой шүү. одоо оноо зогсоо хэтрээ хардаа. Ямар байдлаар Яасан бэ? та гурав тоглосон гэж хэлдэг чи яа. Одоо хэлчихээсэн. Ямар муу Яаж вэ? Хэлчихээсэн юм аа хөөе. Хогч нь муу балаа өгөх юм. Чи одоо юу вэ? Чи дугаа байж би наад үгүй чи би хэлвэл хэлээд та чи дугаа байж та. Ядаргаатай юм. Чи Чи одоо яагаад байгаа юм бэ? Угаасаа би ингээд тарын танилаа шүү дээ. Тийм үстэй. Та нар миний оронд тавиад үзтээ өөрийгөө. Бата чи яг тийхгүйсэн биз дээ. Чи ямар амар сүртэй юм бэ? Угаасаа би ойлгоцсон. Бараа эдгээр тоглоод бичсэн юм аа. За миний Тоглосон юм найз аа. найз нараа сүүлд нь проблем одоо тэрийг нь ойлгох юм. Болтой бараа чи ямар амар би чи болтой бараа тайван биш. Өө чи очиж үзээч. Оо бараа өгөө. Найстай өгөө. Та юу яачих вэ? Мань яагаагүй маар өгөө. За, за. Мань яагаагүй та. Мань бэс зүтсэн юм аа. Би чиний дугаарыг мэдэн шүү дээ. Өөр хүний дугаар байсан юм аа. Өөр байхгүй юу та нар Ямараа сольсон байхгүй. Араас сал. Шууд сал. Би шууд дахир За сайн байцгаана уу? Сайн байна уу та? Захирал сайн байцгаана уу? Сайн явж ирүү та? Сайн байна уу? Дөнгөж сая онгоцоос буулаа. Салтаа. Өө салтаа гэж заа уучлаарай. Юу болоод байгаа? Ой. Би дөнгөж сая Францаас онгоцоос буугаад хичнээн гоё өндөр сэтгэлтэй бууж ирсэн. Эргээд нөгөө бараан амьдрал намайг тослоо. Яагаад их нэр хүүхдээ барьж зодоод байгаа чи? Захирлаа энэ нэг балай өгч хүнтэй яваад өгөө бөө юм болж. Чи юу вэ? Энэ харан салга эндээс сууц юм уу? Өө. Өө юу чи юу? Өө би эхнэр хоёр нөхөр хоёрын хооронд жаргалж байгаа илжигэл байна л да. Чи зүгээр хар хүний төлөө шар хүн чи зүгээр байгаа юм дээ. Тийм ээ тийм би шар хүн. Гасгаар юм байж бас шар хүн гин. Энэ ингэсэн юм аа энд мессеж Утасанд нь мессеж ирээл бичсэн. Андуурагдаад товч кнопонд дарагдчихдаг. Үгүй үгүй тэгээгүй. Ер нь яадаг? Хүн мессеж бичээл биз. Сайхан төрсөн наран солго бит хоёрын буруу юу? Биш аа. Ганц хоёр залуутай уулзаал биз. Учир агаал биз. Унтаж ивтэл. Юу вэ? Юу яриад байна? Эний үнэн яасан эснийг олж чаддгүй юм уу? Батаа чи Би яатсан байгаа маа. Чи наран солготой яваад байгаа юм уу? Тийм үү? Чи тэгээ юу вэ? Буруу яриад байгаа. Захидаа би мессеж бичихээр би батаг ууцсан юм аа. Та хоёр яваад байгаа юм уу наран солго? Вэ? Та Юу чи вэ? Буруу ойлгуулаад тах юм. Бүгдээрээ нийлээд бичихгүй юу? Бүгд нь тань яваад байгаа юм уу? Юу Вэ? яа? Захидаа та чи. Үгүй үгүй ингэсэн. Ширээ нь олоод гэлээд. Харин ингэсэн баг анх төө төө төр явуулж чадахгүй юу тэгсэн. Өө биш ээ биш. За та хоёрт баяр хүргэе. Сая Францад ижил хөөсөнтэйгээ явахыг юу вэ? Завар соогноо чи яагаад байгаа юм бэ та нар? Би шин дугаараар мессеж бичсэн юм аа. Энэний дугаар гэдэг байгаа байхгүй юу? Чи шалга. Задгаад үзье л одоогийн дугаарыг. Тийм байгаа шүү Аач дээ. гарч штэ. Өө энэ вэ шүү дээ. Тийм ээ тийм ээ. Юмны учир зүг олооч. Аваагаас уучлах уу? За тэгээ. Та нар тэгээд эртний илжгүй чи би яаж нарах вэ? Хэлхээ завгүй зохиол би болтож болтоо. Хідээд авах. Одоо нараас чи эргүүдээ нэг алгадаад хариугаа авчаа штэ. За тэгээ ийш орё. За уучлаарай. Эвдэр эвдэр эвдэр. Үнсэлцээрээ. Өө. Цааш ямар хатуу тоглодгийг. Ингэж байгаа гэр бүл салуулъя. Өөш. Манай аваагаар нэг тоглоо. Уул дээр үзэлцээчгүй. Би нэг асаатаа та эдээ 10 таг хүн байна шүү. Яах юм бэ яах юм. Болоо юм болоо. Өөш. Захир Сайн явсан. Сайн явлаа. Маш сайн явлаа. Аа яа. За өнөөдөр надтай Францын олон улсын циркийн улсууд ирсэн. Манай амьтдын циркийг аягүй сонирхож байна. Үзье гэсэн одоо 10 минутын дараа ирнэ. Амьтдаа гарах. Яна манайхаа тасарлаа штэ. Чи юу юутай болоод аамаа гэдэг юм чи. Нэр яна. Юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа юм? Чи манай амьтдын цирк. За манайхаа би захиралт хэлье. Би учрыг гаргаад хэлье. За яа. Юугаа үзүүлж хуухай байж ин да. Яна. Ээ амжихгүй бах. За байр байранд очиж хувцснаар өмсөө бэлэн бай чи. Би захиралт хэлье. Бошоогоо та нар юмаа бил. Чихваа бүгд царай хөөсгөр юм чи. Та чи энэ. Өө, нөгөө улсад ярьж шээ. Жум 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 бугуа. Жум а яа яа да да. Ой, чи надад усудаа сайхан кофе цайгаар дайлаад байж гэдэг. Тэгээ миний ярьсыг маш сайн орчуулж шүү. Одоо чоос. За. За одоо ингэ орол. Одоо ирээд Одоо юу? Одоо ороод ирсэн байна. Захирлаа. Танд дуулах нэг сайн муу хоёр мэдээ байна. За сайнаас нэг хий. Циркийн засвар дууссан. Их сайн байна. За. Жүжигчдийн өрөө дээр амьтдын жүжиг дүүжлээ болгоно гэдэг нь маш сайн. Харин тийм. Муу мэдээгийн туяа хэл. Ой би яаж хэлдэг чи өөрөө хэлэхгүй юм би айгаад байна. Яна. Ядаж халдаа байж л та. Юу болоод байгаа юм бэ? Захирлаа хамгийн гол нь та 50 байгаарай заяа. Би 50 байж л. Таныг байхгүй их болсон захирлаа. Ингэхгүй юу та. Нөгөө бархуугийн илэн биш үү? Хей. Нөгөө хар цилиндр малгай дотроос гаргаад ирдэг цагаан туулаа биш үү? Тэр ястаа хөөрхөж. Манай циркийн ганц цагаан туулаа. Тийм туулаа би сая гадаа шаа яваад хассангүй. Тэр чи нөгөө таны Африкаас авчирдаг махч анаконда могоо биш үү? Тэр чи бариад идсэн. Одоо харин туулаа байхгүй. Өө мó махч хог. Харин тийм Тэрийг тор морноос нь гаргахад яг харин тийм ээ. харж хандаг тэр чинь махч могоо. Харин тийм юм бай захирлаа. За тэр элбий бод тагтаа магтаа гаргах. Тэр яг тэгсэн чинь Хамгийн гол нь та 50 байгаараа зэн. Орсын циркээс авчирдаг эгчдэн хоёр бар байна шүү дээ. Люся Таня хоёр. Яа, амжилттай. Манай циркийн сургуультай хоёр бар. Амжилттай шүү. Яа. Туяа сургуулигаа байж ахгүй юу нөгөө хоёртой чи. Тэгсэн нөгөө хоёр чинь нөгөө анаконда могоо гэж хуваагаа хийсэн. Таснаад хуваагаад одоо могоо байх. Могоо байх. Харин тийм ээ. Могоотой үзүүлэр Тэгээс бар марыг юм та. Харин тийм ээ. Могоо юу хоёроо тул хоёроо бол. Тэгс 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 арай дуусаагүй. Тэгсэн ингэхгүй юу да. Манай циркийн заан Дамбо. Манай циркийн Монгол улсад байгаа ганц заан Дамбо. Дамбо. Дамбо байж ахгүй юу? Тэгснэ Дамбо чи уур нүрс юм уу яасан? Игчдэн хоёрыг бяцлаа хийсэн. Юусаа таны хоёр балкат болсон. Яасан бэ? Энэ суудлын бүрээс барын ярьсан байсан. Тийштэй Люся таны хоёр болж байгаа. Хайрын арьсыг ямар хаялтай нь биш. Үгүй дээр дээр нь зигзаг гэдэг нь юу гэж байна? Зигзагаар оюутахгүй юу? О бүр алаа дээлтэй ноёо. Тийштэй. Чи ер нь миний амьтад өгөхөд ямар аз жаргалтай яриад байна. Яасан бэ? Таснаа эцэг. Өө харин цаглаа ийм юм. Амьтан бие бинийгээ барьж идэхэд алах тийм гоё харагдаж Харин байна. тийм ээ. Хамгийн гол нь та 50 байна. Тэгсэн ингэ Дамбо хаав. Дамбо ингэсээ захирлаа. Гадаа хүүтрээд өвөл бодоод ич тижэл нь олдохоо байгаад өнөө дамбо ч хөөе тураад хөөе. Сүүлдээ нүднээс гараад жижигхэн баруун шиг юм болоод. Тэгээ эрэтгийн элчин сайдын яамны хэрэг нутаг уцаагаад аваа явсан. Заан баг. За ямар ч байсан амьд мэд нутаг болсон чи. Тий. Миний гурван цагаан азрах хаваа. Гурван цагаан азрагууд эсэн мэд бай. Оёо, за морьтой үзүүлбэрээ л үзүүл. Ой, морьтой үзүүлбэр үзүүл та санахгүй аа. Тэр гурав чи хөгшрөөд өвгөнд орхоо байгаа зөнөө тэтгэвртэй гарсан штэ. Одоо 100 айл дээр барилга материал зөгөө морин тэрэгэн дээр явж байгаа. Байц. Сая Жобиг урдуур явсан нэг турбаа эцсэн морь намайг хараад. Зэн штэ цагаанаа байхгүй юу? Захирлага таниад байхгүй юу? Яна, одоо юу үзүүлж хуухаа байж юм бэ? Харин тийм ээ. А би байна би байна. За өрөө танай. Тэгээ харин захирлаа. Тэгээд миний амьтдыг бүгдийг нь алдсан юм биз дээ? Ээ өөрөө өөртөө би бинийг алдсан штэ. Тэгээд одоо харин ямар ч нэг үзүүлвэр байгаа. Чи ор. За. Заадуулдаа хэл. Өөрсдөө могоо болдгосно, өөрсдөө туулаа болдгосно. За. Бүх юм үзүүл. Ямар ч байсан нэг юм үзүүлье. Та яах вэ? Би морь чултаа унаа. яаж мэдэх вэ гэдэг нэг ийм үзүүлбэр бэлтжээл байж байна. Наад чи баг зүгээр шүү. Болохоор байна уу? Болохоор юм байна. Заавал яг ориг морид яваал тийм ээ. За. Бөөш. Аа. Энэ морид чингээд хүний шийдчихвэл их зүгээр юм биш үү? Яаж болохоор байна уу? Морьтойгоо харьцаа эвдчихэж шүү дээ. Яаж? Юу үлээгүү даргаа дээр гарна шүү, доор гарна шүү гэл. Тэгээ штэ тэр чи хөө юм чи. Харин тий. За. Энэ барнууд ямар хөөрхий. Болохоор байна уу? Болохоор юм байна. Ямар азар амьтдуудаа авсан. Амьд үгсэн бүх акт чамдаа тавигдана шүү. За захирлаа. Маргааш. Францууд юу гэж захирлаа? Зүгээр болоо бол. Энэ морин тогсон улсууд, За. энэ барн тогсон улсуудын бүх гадаад паспортыг цуглуул. Бүгдээрээ визэнд орох юм уу? Бүгд визэнд орно. Бүгдээрээ гадаад явах юм уу? Шингэний орныг бүгдээрээ тойрно. Циркэрээ гадаад явах юм уу?